Сайн үзэгчдээ Төв аймгийн цаг нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Хүлээн авч үзсэн үү? 6 дугаар сарын 1-ний өдөр хүүхэд бүрийг цайлган инээд хайр дүүрэн харцтай байлгах гэрэлт ирээдүйн төлөө 1925 онд Швейцарын Женев хотноо чуулган зохион байгуулж жил бүрийн 6 дугаар сарын 1-ний өдрийг дэлхийн нийтээрээ хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болгох уриалга гаргажээ. Улмаар 1951 онд олон улсын ардчилсан эмэгтэйчүүдийн холбооноос хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг улс орон бүр тэмдэглэж хүүхэд багчуудаа баярлуулж байхаар шийдвэрлэснийг үндэслэн Монгол улс 1952 оноос хүүхдийн баярыг тэмдэглэж ирсэн түүхтэй. Жил бүр уг өдрийг тохиолдуулан хүүхэд багчуудад зориулсан ёслол хүндэтгэлийн арга хэмжээг зохион байгуулдаг хэдий ч энэ жил COVID-19 цар тахлын улмаас баярын үйл ажиллагаа цуцлагдсан юм а. Дэлхийн нийтийн анхааралд байгаа цар тахлын улмаас олон нийтийг хамарсан арга хэмжээ зохион байгуулахгүй байхаар шийдвэрлэсэнтэй холбогдуулан бүх хайраа гэр бүлдээ тэл нэвтрүүлгийг үзэгч та бүхэндээ зориулж байна. Уг нэвтрүүлгээр дамжуулан гэр бүлийн гишүүдийн үүрэг хариуцлага, гэр бүлдэх оролцоог нэмэгдүүлэх, гэр бүлдэх хүүхэд хөгжил хамгааллыг сайжруулах, хүүхдэд ээлтэй гэр бүлийн орчинд бүрдүүлэхийг зорьсон билээ. За хүүхэд гэр бүл хөгжлийн газраас зохион байгуулж байгаа. За бүх хайраа гэр бүлдээ аяны хүрээнд бяцхан бичлэгт орооч гэсэн урилгын дагуу өнөөдөр бид хоёр энэ тахимд хүрэлцэн ирээд байна. Одоо тэгээд ямар асуулт ирээд хэн яаж хариулахыг бид хоёр бол одоохондоо бол мэдэхгүй нууц хэвээр байгаад байна. Зүгт шүү. За миний охин чинь 2005 оны 8 сарын 5-ны өдөр төрж ирсэн. Ер нь бол ээжигээ бага өвдөж төрсөн. Гэхдээ төрөх гэж бас 7 хоног хоошилж ээж төрж ирсэн. Би тэр үед 3 дугаар курсын оюутан байсан учраас нөгөө хээрийн даатлагт явна гэдээ өөрийгөө бодцсон. Тэгээ миний охин бол нөгөө яг төрөх хугацаанаас 7 хоногийн хойно төрөөд 23 цаг 5 минутанд аймгийнхан төрөхт төрж илаа. Яг тэр үеэр бороо асгаж ирснийг бол одоо тод санаж байна. Тийм болохоор би бороон дуртай байх. За гэж бодож байна. Оо таарсан байж. Би англи хэлэндээ илүү сонирхолтой, дуртай. Манай англи хэлний өгч аяа хичээл гоё ойлгомжтой, гоё тодорхой заадаг. Намын зүйл гэж байгаа. Оюун. Оюун зүйл тийм. Зөв. Тийм. Манай охины ангийнхан бол харин яг тэр энэ гэхгүйгээр ихнийтэй ч ингэж хүмүүцсэн. Хамгийн гол нь би тэр суурийг хэн тавьсан бэ гэхэлэр нөгөө бага ангийн багш нь оюун дээр гэж өгш байсан. Оюун дээр өгш бол энэ хэдийг бол яг зөв хүн болж төлөвшүүлэх энэ эхлэлийг бол маш зүйтэй тавьж өгсөн учраас өдөө хүртэл манай энэ охины хамт олон бол бас нэгээ өвдсөн, зовсон, баярлсан, гуйсан үед нь бас хамт үйж чаддаг хөөхөн хамт олон юм уу да гэж хардгийн. Тэр дундаасаа намын зүйл оюун зүйл гэдэг төвшин заяа энэ төр гэдэг зөндөө хүүхдүүд байгаа. Одоо тэр бүгднгийнх нь яг аль нэг гэж бичих гэхлээр надад бол хамгийн түрүүнд орж ирсэн намын зүйл гэсэн нэр байсан чинь оюун зүйл шүү дээ. Тэгээд энэ завшааныг ашиглаад оюун дээр багштай, нар мандах багштай ер нь ингээд намайг ингээд сургаж хүмүүжүүлсэн багш нартаа баярлаа гэж хэлье. За гүлээш. Хамгийн гол нь энэ миний охин за яжаараа бодоод хай. Одоо чинь 9-р анги те 6-р ангидаа юу хамгийн анхныхаа хоолыг хийжсэн. Тэр хоол нь юу байсан гэсэн чинь бууз байсан. Тэгээд тэр буузны чимхэлт, гурилны илтэлт, зузаан, энгийн энэ төр нь бол яг зөв анх удаа хийж байгаа боловч анх хийж үзсэн хоол нь бол бууз байсан. Тэгээд тэрнээс хойш тогтмол хийдэг хоол нь бол гүлэш болсон. Тэгээд гүлэш нь дуртай байх гэдгээр нь сая энд орууллаа. Зүг. Би нөө хийх болгондоо нөө гүлэшийг хийдэг, амттай амтрахын хийнэ бас. Хиний бас өөргөө мартаа биш үү? Сайхан илүү дотор ярьж байна. юм болоо. За би бол ингэж бодож байна. Ганцаараа ухаас шээж амтнаас
Хөөе, ганцаараа байх чинь одоо бол сурсан шүү дээ. Би чамайг ч ганцаараа авах хэрэгтэй ээж гэж уцаад байдаг болохоч. Ганцаараа авах айлгийн нэг ойлгосон шүү дээ. Яа. Юунаас гинэ? Алей хараад Амтнаас авчнаас арилгацсан. Би ч нэрэл их юм бичиж тах шүү нэ тийм. Хөгжим сонсдог, дуу сонсдог. Хөгжим сонсдог. Гоцоо интернетээр. Өөрөө дуу хөгжимд аягүй дуртай. Ингээл чарлуулаад байж идэг. Савл ивэл компьютерээ утчихаас уучдаг. За. Яг өнөөдрийн байдлаар бол бид хоёрыг маргалж байгаа сэдв болол энэ байна. Би жүжигчин болох их хүсэл мөрөөдөл надад байгаа. Нөө би юмнаас аягүй амархан үйдэд байдгийг хувирамтгай. Тийм болохоор тэгэл бүх мэрэгжлийг хойж болох жүжигчин гэж надад санагдсан. Гэвтэл манай ээж намайг дэмжихгүй байгаамаа. За ингэ зарлах хэрэгтэй юм тийм. За жүжигчин болно гэдэг дээр яг өндөө бол миний хувьд бол тийм дэмжихгүй л байгаа л да. Үнэн тэр нь бол хамгийн гол нь чинь өөрөө маш ол тийм хялбар аргаар ингээд хүнд танигдчихдаг мэрэгжил биш. Ингэж олон нийтэд танигдаж хүнд хүлээн зөвшөөрөхийн тулд бол өөрөөсөө байж болох бүхий л зүйлээ гаргана. Тэгээд нэлээд өндөр шалгуур тавигдана, уйлан, дуулна, даарн, хөөрн эдэр гэдэг бол хамгийн наазахын асуудал гэж бодож байна. Тэгээд арай өөр мэрэгжил сонгоосоо гэж бодоод одоо бол яг бүтээр эд маргаантай байгаа сэдв болвол энэ. Тийм. За тайлбарлаж идэв. Одоо ямар үйлдлийн ойлгохгүй гэхээс илүүгээс бүх юм ингээ ойлгомжтой л болчихж байгаа юм л да. Том болохоор маргалдах үйл ойлголцол гэдэг бол хин хинээ ойлгохгүй байгаа учраас л яг ийм болж байгаа би гэж бодож байгаа юм. Тэгэл ер нь тэгэл нэг тийм асуудал ер нь байдаггүй шүү дээ. За одоо яаж юм бэ? Гэж байна. За. Минийхаар бол хайр бол итгэл юм болоо да. Дэж өсвөр насны хүүхдэл юм янз янзын хайр байна. Ээжигээ хайрлах хайр, найз нөхдөд хайрлах хайр. За тэгэл найз банд, найз охиноо хайрлах хайр гэл. Миний хувьд бол хайр чинь их агуу ойлголтоо. Хамгийн гол нь яг зүгээр хайр гэл ингээл яриад байна. Нэр нь өөрөө юм дөрвөн үсэгтэй гоё үг. Гол илэрлэл нь бол ердөөсөө л үйлдэл. Хүн хэдий ингээд хэлээд яриад байгаа боловч үйлдэлээрээ илэрхийлж чадахгүй бол энэ ингээд бүхэл бүтэн бодит зүйл болж харагдаж чаддгүй болов гэж ойлгодгийг. Тэгээ миний одоо амьдралдаа байгаа хамгийн том хайр бол мэдээж нэгдүгээр энэ охин байна. За тэгээд ээж аав маань байна. За тийм үү. За тэгэл. За чи ихлэж ярьчдаг. Стресс бол аа. Ер нь стресс чинь тэгэл давлгаалаад явцдаг юм шиг байна билээ. Юунаас гэх юм дээ зүгээр нэг жоохон чанга дуурах те. Гэрлээ ондроо байж. За нэг иймэрхүү юмнаас л гарах л байх л та. Ер нь юм хүмүүс гардаг юм дөө. Тий, маргалдаг юмнууд нь тий нөгөө би уншижсэн. Хүний харилцааны 80-аас 90% нь хоолойны өнгөнөөс болж өөрчлөгдгөө гэд. Тэгээд ингээл сайхан тайван орчид сууж байхад нэг юм болохоор нэг ингээд айгүй эвгүй хоолоогоор ингээд яцчихлаа. Тэнчнээс чи марган үүсэх шалтгаан өдөөж байгаа. Тийм жижиг шажигм дээрээс бол маргалдах тохиолдол бас байна. Тий. Түрүү нөгөө охины маань ярьдаг стресстэй холбоотой асуудал дээр би зүгээр бодож байгаа. Одоо төрийн албаа агч нар хувийн салбарт ажиллаж байгаа залуучууд ч гэсэндээ ингээд нийгэмд өөрсдийнхөө байр суурийг олгох, амьдрал ахуйгаа авч явахын тулд бол маш их цагаар ажиллаж байна. Одоо хүмүүсийн өөрсдийнх нь зан хандлага бас нийгмээ дагаад сайн муугаар маш их өөрчлөгдөж байна. Энэ бүхэн нөгөө ажил дээрээс, ажлын талбар дээрээс олсон стресс юм маань нөгөө гэртээ тайлагдахгүйгээр шууд ордгоос болоод бас зарим тохиолдолд гэр бүлийн маргаан гарч ирэх юм нөхцөл тавигддаг юм болов гэдэг юмыг бас сүүлийн үед мэдрээд байгаа. Тийм ээ. Зөв шүү зөв. За бараг л мөндөө. За одоо ингээ гутлаа зэрэгцүүлээ хаарсан ч болно. Энэ надаас том төсдөг болж байгаа. Так би ингээл яварчсан чи. Зүйл ярилцах. Яг уу хамгийн гоё том билэг хэрэг ээжийн хувьд эд зүйлс гэж ойлгосон байна л да. Миний хувьд би намайг хийчлээ.
Миний хувьд би амдаараа миний ээж надтай маш миний яг найз шиг надтай ярилцдаг. Тэрд нь би их баярлаг. Тэрийг бол миний бэлэг баг гэж боддیں۔ Тийм болохоор би ээжээс нууж шаах зүйл надад юуч байдаггүй. Тийм болохоор ярилцлагт баярлалаа ээжээ. Баярлсан баярлалаа. Би яагаад зүйлгцэн бэ гэхээр нөгөө яг ингэ бодсон чинь нэр би охиндоо яг энэ чамд ингээд зориулж авсан бэлэг шүү гэд авч өгчсэн юм их хор байд юм бэ. Зөөр төрсөн өдөр ч гэдэм үү баярын ослын ямиг ингээл бэлдэж өгөх юм бол байна. Тэр бол ингээл хамтраад хийдэг, авдаг өгдөг. Тэр дундаасаа бол яг охиндоо зориулаад энэ ээжийнх нь бэлэг шүү гэд авч өгчсэн юм нэг 2010 онд илүү нэг солонгос явж ирэхдээ нэг хоёр талтай зөвлөлт өгчсэн. Тэрнийгээ сая саналаа ш та өөр юм санаанд дааж орж ирсэнгүй. Би ч их бодлоо. Рулет шоколад. Үрлэтийг бол хашраадаг өгтэй зүгээр. Нөө амттай юм чихэр мэхэр шоколадын төрөл би өөр амар дуртай. Би яг таргалуулна л та. Гэтэ яг вэ. Зохистой хэрэглэнэ гэж. Ээжтэй, эмээдээ, өвөөдөө, ага анаа нартаа энэ зөвшөөрлийг ашиглаа баярлаа гэж хэлье. Яг уу амьдрал дандаа тийм дардан сайхан бол байгаагүй. Би 15 жил амьдралаа мэдээж уйлах, баярлах зоох зөндөл зүйл байсан. Тэгээд намайг өсгөж хүмүүжүүлдэг, өдий зэрэгтэй болгосон баярлаа. Хайртай шүү. Дээжигээ дагаад үйлүүлэх нь одоо тийм ярихгүй шүү. Нулимсаа төвчин шүү. Йоо. За. Тэгээд юу ээж бит хоёрт мэдээж дандаа амьдрал тийм нэг гоё сайхан жаргалтай мэдээж байхгүй. Уйлаа тэврэлдээд уйлжсэн хүчүүд ч гэсэн зөндөө байгаа. Тэгээд одоо тэгэл том болж ийн өсөн ээжээ би тэнийг жарганаа л гэж хэлмээр байна. Миний жаргах хугацаа шойхон байна да. За баярлалаа хөөрхөн шүү дээ. За бид хоёр санаандгүй байж байгаа нэг хөөрхөн нэвтрүүлэгт ороод бас зарим нэг эргэлзээтэй юмнууд дээрээ бас энэ маань охин маань ингэж бодд юм байна, би ингэж бодд юм байна гэсэн юмнуудаа тайлаад. Гэтэ ерөнхийдөө бараг л 90-ээс дээш хувь нь бол таарч байна. Мэдээж хүүхдүүд өсвөр насны хүүхдүүд тэгээд нөө нэг буруу хандлага мандлага тэгээд эцэг хийгээ арих уух тамхи татах энэ бол мэдээж юу юм болсон байгаа. Тэгээд юу гэр бүлдээ энэ хараа бүх хайраа гэр бүлдээ тэгээд аав ээж гэр бүлээ хайрлаарай л гэж хэлээ да. За. Сайн байна уу? За олон улсын гэр бүлийн өдрийг тохиолдуулан гэр бүл хүүхд залуучуудын хэлцээс зохион байгуулж байгаа бүх хайраа гэр бүлтэйгээд аяны өрөөнд охин бит хоёрыг өнөөдрийн нэвтрүүлэгт урьж оролцуулсанд маш их баяртай байна. Миний охиныг Эрдэнэ сувд гэдэг, намайг Отгон чимэг гэдэг. За. Миний охин 2004 оны 3 сарын 26-нд төрсөн охин байна. Одоо 16 настай. Охин маань за намайг 48 цаг өвтгөж хамаг нус төлөвсөн юм барж гарсан охин байгаамаа. Тэгээд охинтойгоо өнөөдөр энэ нэвтрүүлэгт орж байгаадаа маш их баяртай байна. Яна Матвшсэн байна. Яна тийм үү? Мат биш юм уу? Мат биш. Яагаад вэ? Физик цай гэж би уг нь мэдчихсэн. Тэгээ одоо мат англи хэл. За англи хэл яах вэ? Би нөгөө матад л илүү сайн гэж бодоод ирсэн чи буруу очиж явчлаарай. Орноо зэнэ. За та. Зүг байна. Эмэгтэйгээс нэг хэн сайн найзтай биш. 4 сайн найзтай. Эдгээр чинь ингээд тавуулаа нийлдэг байхгүй юу? Тэгээ 4 найзтай нь ч гэсэн гэр бүлийн өдрийн минь төргий. Тарсан байна. Шилтэй бол. Яага шилтэй олон дуртай л юм яах вэ? Багасаа эмээтэйгээ өссөн болохоор яг хичээлээс ингээд хараад ирэхэд эмээ байнга шилтэй бол хийдэг байсан. Тэгээд тэрнээс хойш ер нь байнга шилтэй олон илүү дуртай болсон. За яг тийм шүү. Надаас илүү эмээгээ өгтөж яасан. За. Таасан биш. Бараг л найзуудтайгаа уулзах.
кино үзэх дуртай. Одоо энэ карантинаас болоод кинонд маш их сэтгэл нь. Цэрэг цагдаа юм биш л дээ. Тодорхойгүй. Яагаад вэ? Одоохондоо арай л тодорхойгүй байна. Өө чи саяхан чинь цэргийн хүн болд юм билүү, цагдаагийн хүн болд юм билүү гэсэн болцсон юм уу? Арай шийдэж амжаагүй. Арай шийдээгүй би буруу бодсон. Чөндлөө. Чи одоо ч гэсэн миний гутлыг өмссөн байгаа шүү. Ээж юм миний юм ээж. Гутлан дээр одоо яг ингэ хүүхд том болцоор чи аюу хэцүү юм аа. Хэцүү ч байх уу яг нэг ярьцмаар болохоор чи яг ингэ өмсөд гутал дэсгэхгүй байгаа. Тэр тусмаа пүүз. Пүүзний төрлийн юмыг бол арай өндөр өсгөд өмсөөгүй л байна. Мөнгнөөс өөр юу? Кородо. За хай. Манай охин чи 3 дүүтэй. Айлын том охин. Одоо дүүнрийг бэлгэллээд хамаг чадлаар тэр л том бэлэг баг. Одоо өөр бусад нөгөө эд зүйл одоо бэлэг гэж бодоход бас хэцүү юм тий. Самар шоколад гинэ. Энэ болохоор шоколад байна. За энэ мам Бараг зөвдөө. Баян өдөр болгоо. Өдөр болго иддэг. Ерөөс сургуулиас баян иддэг юм. хувцснаас нь баян гарч идэг цаасны нэг бол энэ мам шүү. Том хүмүүсийн ойлгомж үзэх. Илүү өөрсдийнхоороо зүтгэх гэдэг юм уу та. Нөгөө нэг найзуудтайгаа уулзгаал за хичээл давтлага явахаараа утсаа авдаг нь айгүй их юм бухимдал төрүүлдэг. Тэгээ тэрнээс болж л муудалцдаг. Тэ? Үнэн үү? Тэгээ яагаад утсаа муудалцаж юм бэ? Ээж жоо. Би л ууралдаг. Утсаа аваач яах гэж наа утсна. Тэгээ гэрээсээ гарах болгонд нь би за сувдаа гарлаа шүү. Утасныхаа дууг одоо нээгрээ. Цэнэглээрээ. Тэрийг л маш их утсаа цэнэглээрээ. Яг хариулт нь юу гэхээр утсаа аваагүй хариулт нь утас цэнэггүй болсон. Утасныхаа дууг хаачиж. Тийм хоёр хариултыг тэр нь л жоохон бухимддаг шүү. Битээлээрээ. За уучлаа. Гэр бүлийн өдөр учраас уучлаа. За хизээч хувирдгуу дуустдаггүй зүйл хичээлээ та. Одоо байгаа л яг энэ орчинд амьдарч байгаа, энэ дэлхий дээр амьдарч байгаа бүхэл зүйл сэтгэлээсээ хандж байгаа юм бол одоо хайр гэж боддог шин. Хайр одоо дуустдаггүй нэрээ. Охиныхоо хэлдгээр бүхэл хайраа одоо гэр бүлдээ л зориул. Нэвтрүүлэгт орж оролцуулсан баярлалаа. Баярлалаа. Та бүхэндээ гэр бүлийн өдрийн халуун мэндийг хүргэе. Бүх хайраа гэр бүлдээ зориулаарай. Төв аймаг хамгийн олон буюу 97 багтай засаг захиргааны анхан шатны нэгж багийн үйл ажиллагааны чадамжийг сайжруулах, төрийн үйлчилгээг иргэдэд ойртуулах зорилгоор явуулын төвийн үйлчилгээг хүргэж байгаа билээ. Энэ хүрээнд 2017-оос 2019 онд 12 сумыг багийн явуулын төвийн иж бүрэн тоногдох хөрөмжөөр хангаж байсан бол Төв аймгийн Аргалант, Архуст, Баян Дэлгэр, Заамар, Мөнгөмөрт, Цээл зэрэг 6 суманд иж бүртлийг хүлээлгэн өглөө. Ингэснээр аймгийн хэмжээнд 18 сум багийн явуулын төвийн иж бүрэн тоногдох хөрөмжөөр хангагдаж байгаа юм а. Засаг захиргааны анхан шатны нэгж багуудын явуулын одоо төвийн энэ багц одоо сумдад өгч байна. Тэгээ энэ бол үнэхээр энэ хүртээмжтэй чанартай төрийн үйлчилгээ 2020 уран жилийн манай аймгийн уран жилийн хүрээнд олгож буй маш их зөв зүйтэй их сайхан ийм чанартай юм байна. Одоо энэ асар ширээ сандал нэг өдөөний нөхцөлд ашиглахад бол чанартай. Тэгээ бид бол одоо анслагдсан багийнхаа айл өрхүүдэд төрийн үйлчилгээ хүргэхэд бол маш төхөмтэй. Нэг ёсондоо энэ чинь одоо байр савтаа тэгээ ширээ сандал цахилгаан үүсгүүр бүхэл зүйл орсон байна. Тэгээ их баяртай байна. Тэгээ энийг бол одоо цаашдаа
тамгын газрынхаа дансан давж зориултын дагуу одоо сайхан ариг гамтаа эдэлж иргэддэл одоо төрийн үйлчлэгээ өргөхөд одоо хөргөж ажиллана да. Багийн нийтийн орол өдөрдөг зохион байгуулагтай сумаас юм уу эсвэл хүнээс юм гуйж хөдөө тал газар юм хийдгсэн. Одоо л ийм төхөөрөмж явуул ийм том төхөөрөмжтэй болсон төрийн үйлчлэгийг ард иргэд шуурга хүрэх үүднээс ийм сайхан том төхөөрөмжтэй боллоо. Төрийн үйлчлэгийг авах гэсэн малчин иргэд одоо ер нь төхөм их ойрч өглөө гэж бодсноо. Тэгээд ийм сайхан явуулын төвдөө олж өгсөн та бүхэндээ баярлалаа. Аймгийнхаа тамгын газарт бас баярлалаа. Багийн явуулын төвийн ич бүрдэл нь 8 нэр төрлийн тоног төхөөрөмжөөс бүрдэж байгаа бөгөөд хөдөө орон нутагт зөөврлөн авч явахд тохиромжтой гэдгийг нийлүүлэгч байгууллагаас онцоллоо. Төв аймгийнхаа засаг даргын тамгын газартай манайг байгууллага 2 дахь жилдээ бас багийн явуулын төвний төхөөрөмж нийлүүлэх ажил дээр хамтран ажиллаж байна. Энэ удаа бид захиалагчаас санал болгосон 8 нэр төрлийн энэ явуулын багийн шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг нийлүүлж байна. Ингээд энэ 8 нэр төрлийн бүтээгдэхүүнийг товч танилцуулбал 5-9 хэмжээтэй асар байгаа. Энэ асар дотор явуулын багийн төвөөр ашиглагдах бусад 7 төрлийн бүтээгдэхүүн байгаа. Энд бол ширээ 10 ширхэг, ширээ 6 ширхэг, сандал 10 ширхэг, мөн цахилгаан их усэр буюу мотор, тэгээд чангарагч, мөн зөөврийн компьютер, тэгээд хэвлэж сканер дах 3 үйлдэлтэй хэвлэх төхөөрөмж, мөн проектор тусгаад харуулах, проекторын скрин дийлгэц гэдэг энэ 8 нэр төрлийн бүтээгдэхүүнийг бид нийт 6 багт ингээд нийлүүлж байна. Тэгээд бас энэ аймгийнхаа засаг даргын тамгын газар сум орон нутгийнхаа бас ард иргэдтэй илүү ойр үйлчлэгийг хүргэх энэ төхөөрөмжийг бас ингээд санаачлаад манай байгууллагатай хамтар ажиллаж байгаа бас баяртай байна. Хүүхэд бүрт суурь боловсролыг тэгш хүртээмжтэй олгох хүрээнд улс аймаг орон нутгийн төсөв хөтөлбөрөөр өнгөрсөн жилүүдэд аймгийн хэмжээнд 3,000 хүүхдийн судалтай 7 сургуулийг барьж байгуулан ашиглалтад хүлээлгэн өгсөн. Энэхүү их бүтээн байгуулалтын үргэлжлэл болгож заамар суманд 320 хүүхдийн шинэ сургуулийн барилгын ажлыг эхлүүллээ. Хоёр сургуулийн өргөтгөл барихаар улсын төсвийн өрөнгө оруулалтаа барихаар шийдвэрсэн байгаа. За өнөөдөр энэ зуны ихэнх сарын бэлэг цай өдөр Төв аймгийн Заамар сумын одоо сургуулийн 320 хүүхдийн сургуулийн өргөтгөлийн барилгын шав тавих эслийн үйл ажиллагаа амжилттай сайхан болж байна. За өнгөрсөн хугацаанд бид нар нийгмийн салбарын одоо чанар хүртээмжийг дээшлүүлэх хүрээнд өнгөрсөн онд 16-аас одоо 20 оны хооронд бол 14 одоо дотуур байр, 14 цэцэрлэг, 7 сургууль, 4 эрүүл мэндийн төв, 11 цэцэрлэг гээд нийтдээ нийгмийн салбарын 50 орчим барилгыг шинээр барьж байгуулж ашиглалтанд орууллаа. За үүний үр дүнд бол манай нийгмийн салбарын одоо үйлчилгээний хүртээмж бас нэмэгдэж, сургуульд хамрагдаж чадахгүй байгаа, дотоод байранд хамрагдаж чадахгүй байгаа. За цэцэрлэгт одоо хамрагдаж боломжгүй байсан хүүхдүүд маань сурч одоо боловсрох орчин нөхцөл маань бүрдэж одоо орчин бол сайжирж байна гэж үзэж байна. Заамар сумын ерөнхий боловсролын 1-р сургуулийн хувьд бол 1925 онд байгуулагдсан Төв аймгийн ууган сургуулиудын нэг 5 жилийн дараа бол манай сургуулийн 100 жилийн болох юм сан дээр ирж байгаамаа. Манай сургуулийн хувьд бол одоо 752 сурагч 61 багш ажиллагчид ажиллаж байна. За сургуулийн хувьд бол 320 хүүхдийн хүчин чадалтай сургуульд 700 хүүхэд байсан учраас ерөнхийдөө манай сургуулийн хувьд бол бас ачаал их бараг 3 ээлжээр хичээлэх төрж дотор байрны давталгын өрөө анги төгөөдөө ашиглаж явж байсан юм аа. Тэгээ энэ сургуулийн өргөтгөлийн төсөл бол одоо 2012 оноос эхлэн байнга яригдж явж байгаад одоо энэ жил бол ингээд нэгдэх баригдахын боломж нэгдсэн энэ баяртай мөчтөд биднэрт тохиож байна. Тэгээ сургуулийн хувьд одоо ингээд өргөтгөл баригдсан нөхцөл бид бүхний хувьд бол багангийн сурагчдаа 1-5 дугаар ангитай бол энэ наад хэсэгтээ 10 ангитай ингэж баригдахаар төсөл маань байгаа учраас эндээ бол хүүхдүүд маань хичээлэх боломж өгдөг ийм юм аа. Шинэ сургуулийн барилгын ажлыг аймгийн Сутай мандах хуцад компани гүйцэтгэх юм. Барилгыг 2021 оны 8 дугаар сард ашиглалтад хүлээлгэн өгөхөөр ажиллаж байна.
За энэ бэлэг цаахан өдөр одоо сургуулийнхаа шавыг босгож байгаадаа бас маш их баяртай байна. Энэ сургууль төрлөх сургуулийнхаа унган төгсөгч нь бол би байна. 1980 онд бол нэгдүгээр ангид элсэж ороод 90 онд энэ сургуулиуд дүүрхэд бус сургуультай бол багшаар ирсэн. Үүнээс хойш бол манай сургуулийн хүүхдийн тоо бол жил-жилээр өснө нэмэгдэж багш нарын маань одоо анги танхимын хүрэлцээ мөн хүүхдүүдийн сандлын тоо бол хүрэлцдэггүй байсан. Энэ асуудлыг маань шийдэж одоо энэ сайхан өдөр шаваа тавьж байгаа одоо бид бүхэн одоо манай хамт олон бол нэг маш их талархалтай байна. Тэгээд бол манай хамт олон бол одоо амжилт бол жилээс жил өснө нэмэгдэж математик сургууль бол энэ хугацаанд бол 3 удаа болоод математик сургууль хамт олон болсон. Мөн шилдэг багш нар бол нэлээд математикийн талын болон бусад мэрэгжлийн багш нар бол мэрэгжлийн чадварлаг олон багшаар бол манай сургуулийн боловсон орчин бол хангагдсан. Мөн сурагчдын маань амжилт жил болгон өсөж байгаа. Тэгээд бид бол энэ сайхан эрдмийн өргөөгөө мөн амжилтаар бол тасралтгүй улам үргэлжлүүлнэ гэдэгтээ бол бид бүхэн манай сургуулийн хамт олон бол итгэлтэй байна. Төв аймгийн Замар сумын 12-ийн Б ангийн сурагч Мегмар Телерийн долчин байна. За өнөөдрийн сайхан өдөр манай сургуулийн шав тавих ёслолтой зэрэгцээд Төв аймгийнхаа шилдэг төгсөгчөөр шалгартанд маш их баяртай байна. Тэгээд маш их удаан хугацаанд хүлээлгдэж байсан манай сургуулийн шав тавих ёслол бидний төгсөж байхад болж байгаад маш их бэлгшээлтэй сайхан байна. Тэгээд биднийг төгсөж өгсөн нийт ачид багш нартаа яг энэ сургуульд суралцаж төгссөн он жилүүд бидний хувьд хамгийн дурсамжтай сайхан он жилүүд байсан. Тэгээд нийт багш нартаа, сурагчдаа, төгсөгчдөө халуун баярыг хүргье. За намайг Төв аймгийн Замар сумын 12 Б ангийн сурагч Бэлгүүдэ гэдэг. Тэгээд энэхүү өдөр манай сургуулийн өргөдлийн шав тавих хөслөл босонд баяртай байна. Тэгээд өөрөө ч гэсэн эрдэм алтан медаль авсандаа баяртай байна. Ажилтай, орлоготой иргэн, ая духтай, чанартай амьдралтай өрх гэр, өсөлттэй, өгөөжтэй, эдийн засагтай аймаг болох хөгжлийн зорилтоо хамтдаа хэрэгжүүлье. Төв аймгийн цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Дараагийн дугаараар иргэн уулзтлаа. Түр баяртай.